Намайг зүгээр Лиа гэж дуудаж болно. Яагаад гэхээр миний англи нэр болохоор Лайк сабаа дараа. Аймар гоё тоглоом, тэгээ аймар гоё амруулдаг, нэг гоё relax юу релаксуулдаг дуу байх шиг байна. Би заримдаа утас, би заримдаа iPad дээр тоглох болохоор жоохон муу тоглоод байж магадгүй шүү, уучлаарай. Тэгээ би өдөржингөө юугаа хийж болохгүй. Өдөржингөө бичлэгээ хийж болохгүй болохоор жоохон уучлаарай. Одоо юу ярих вэ? Би шинэ YouTuber болохоор нэг аймар ярих юм байхгүй байна. За, ингээд дэлж гарч. Edit би гоё хийж чадахгүй. Компьютер шаардлага. За, энэ зөв юм шиг байна. За, энэ хөөрхөн аймар гоё checkpoint эдэртэй юм байна. Би чимээгүй яриад байгаа бол аймар уучлаарай. Тэгэхгүй бол миний хажууд нэг хүн edit юмаа YouTube хийж байгаа байхгүй юу? Тэгээ аль нь юм бол энэ юм болов уу? Зөв байна. Одоо ингээд болсоор гэнэ. Slide. Ой, ёстой гоё юм байна. За, ингээд different shade-ийн кофений өнгө л явах шиг байна. Тэгээ алга болдог юм байна. Би алга болдгийг мэдээгүй байна. Нээрээ комментэн дээр намайг ямар тоглоом дараа нь тоглуулахыг хэлээрэй. Би аймар шинэ тоглоом, Tower, Wall Hop бүх тоглоомыг тоглодог шүү. Гэхдээ зөвхөн Roblox-нд байгаа тоглоом тоглож чадна. Тэгээ Wall Hop, Tower энэ тэр юмнуудыг тоглодог. Би кофе уудаг. Do you drink coffee гэнэ. Би хүүхэд болохоор нэг аймар кофе уудаггүй. Нэг аймар кофе гэж дээ. Би угаасаа уудаггүй л даа. Background-ийн noise нь жоохон муухай сонсогдоод байж магадгүй. Яагаад тэгэхээр яа тэр миний найз маань юмаа эдэлт байх шиг байна даа. Энүүгээр яаж явдаг вэ? Зүгээр явчих. Яа би хүлээ. За гайгүй гайгүй. Өсөрч. За, ингээ явчих. Энэ бичлэг арай л удаан байвал маш их уучлаарай. Гэхдээ чи дуусгаад үзэж болно. Эсвэл зүгээр заримыг үзэж болно. Зүгээр яаж ч болно. Би iPad-аараа тоглож байгаа болохоор iPad гэж kid гэж битгий дуудаарай. Тэгэхгүй бол миний утас маань хагарчихсан. Тэгээ утсаараа эдитэлж магадгүй. Tower of Coffee гэнэ. За. Миний аймар лайк sub дармаар гээд гуйгаад байгаа биш шүү. Зүгээр л намайг дэмжээрэй. Дэмжсэн бол ёстой гоё. Тэгээд намайг follow хийж болно шүү. Эсвэл над руу найзын хүсэлтийг хуулаарай. Миний нэр Лиа Tower Wall Hop гэдэг нэртэй. Жоохон миний утас маань унтрах гээд байх шиг байна. Уучлаарай манайхаа. Наадах чинь би гэмтлээд авчихна. За, зүгээр Tower тоглож байхад жоохон утас унтрах гээд байх шиг байна. Bye.